Хажуугаар нь модель хийдэг гэсэн, тий? Зөв үү? Аха, хажуугаар модель хийдэг. Угаасаа бүгдээрээ мэдж байгаа Баяраагийн экс нь модель байсан, тий? Тийм болохоор одоо дахиад модельд үерхэд дэмий ах гэж бодож байна. Тэгээд хамгийн захын хүнийг хасахаар шийдлээ. Яа. Тийм ээ. Өнөө энэ жил Энэ охин чимээс болоод ингэх ёсгүй шүү дээ гэж би тий. Санийхыг биелээрэй. Баяраа өмнө жил модель дээр суусан. Энэ жил модон дээр сууж байгаа. Хий суудалтай гэж шат гэж. Модель суудалтай байсан манай, тийм ээ. За, окей, манай эмэгтэй гараад ирээ, тийм ээ. Ямар эмэгтэй байсныг бүгдээр харцгаая, тийм ээ. Тойроод гараад ирээ. За, нааш ийшээ гол гарч ирээ, тийм ээ. За. За, ийм эмэгтэй байсан байна. Манай гоё үзэсгэлэнтэй эмэгтэй байсан байна. Тэгээд модель хийдэг гэдэг шалтгаанаар хасагдлаа яана, тийм ээ. За, окей, баярлалаа. Явах уу хаашаа? Тий, бэлгийг өгье, тийм ээ. Намайг аваа яваа шүү, тий. За, баярлалаа, би явахгүй гэж. Би энэ ч юмаа хийнэ гэж. За, За, манай баярлалаа. найзууд нь урд нь одоо зогсож найзууд за, тийм ээ. Манай ивээн тэтгэгч Даргала брендийн үнэртэй усны цуглуулга мөн Impact Mint сахаргүй га. Баярлалаа. За, баярлалаа. Оролцсонд маш их баярлалаа. Найзад нь бас баярлалаа. Найзад нь бас баярлалаа. Маш гоё оролцлоо. Тийм ээ. Хоёрын маргааш дамжилт хүсье. За, яг ингээ хажууд нь зөрөө зогсчих та хэд маань яг ингээд тий найзаагаа харуулаад аа зөв. Найзаагаа таних штэ. Талаар нь. Тий, энд байсан ч байна. За, окей. За, асуултыг асууя. Гурван асуулт. За, эхний.